Хөлбөртэй хамтгаа үзэж та бүхэнд баярлалаа. Сүлд нэвтрүүлгийн шин дугаар үзэж та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Монгол улсын ерөнхийлөгч архтан сохтуурхтаа тэмцэхтэй холбоотой асуудлаар зарлаг гаргаж засгийн газарт чиглэл өгсөн. Яг энэ хүрээнд үзэж та бүхэнд нэвтрүүлэг хүрэх гэж байна. Хөтөлбөрийнхаа ихэнд би та бүхэнд ерөнхийлөгчийн зарлагийг бүрэн гэхээр нь хөргийг өргөжлүүлэн нэвтрүүлгээ хүлээн авч үзээрэй. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлагт Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 3 дахь заалт, 34 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, 12 дугаар зүйлийн 12 дахь хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь. 1. Ариг согтууруулах ундааны зохисгүй хэрэглэнээс үүдэлтэй хүн амын эрүүл мэнд, нийгмийн аюулгүй байдал, эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөг бууруулах зорилгоор хүний хөгжлийн зорилттой хөтөлбөрийн хүрээнд эрүүл Монгол хүн хөтөлбөрийг боловсруулж, хэрэгжилтийг хангах үүднээс дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол улсын засгийн газарт чиглэл болгосон байна. Ариг согтууруулах ундааны зохистой хэрэглээг төлөвшүүлэх, өндөр хатуулагтай этилен спирт агуулсан ариг согтууруулах ундааны хэрэглээг бууруулах чиглэлд бодлогын болон эргэцүүлийн өөрчлөлт хийх. Онцгой албан татварын ангилал шатлалд өөрчлөлт оруулах замаар 38% хатуулагтай этилен спирт агуулсан ариг согтууруулах ундааны хатуулгийг 10 жилийн хугацаанд жил бүр 2 хувиар бууруулах бодлого эргэцүүлийн орчныг бүрдүүлэх. Ариг согтууруулах ундаанд ногдуулах онцгой албан татварын орлогоос хавдрын эмнэлэг, донтох өвчнийг эмчлэх төв болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийг байгуулах, ариг согтууруулах ундааны хор уршигийг нийгэмд сурталчлан таниулж, соён гэгээрүүлэх чиглэлд зарцуулах. Төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээдээс зохион байгуулж байгаа албан ёсны баяр ёслолын арга хэмжээ, хүлээн авалтад өндөр хатуулагтай этилен спирт агуулсан ариг согтууруулах ундааг хэрэглэхийг бүр мөсөн хориглох. Халамжаас хөдөлмөр шилжих суур шинтгэлийн хүрээнд ажлын байрыг нэмэгдүүлэх, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих замаар ариг согтууруулах ундааны хэрэглээг бууруулах, нийгэм эдийн засгийн цогц арга хэмжээг авч хэрэгжүүлэх. Ариг согтууруулах ундааны хууль бус үйлдвэрлэл борлуулалттай тэмцэх арга хэлбэрийг боловсронгуй болгох, цахим техник технологид суурилсан хяналтын тогтолцоог бүрдүүлэх, түүнд оногдуулах эрүүгийн болон зөрчлийн ял шийтгэлийн бодлогод өөрчлөлт оруулах, хорт зуршлаас ангид шин үеийг төлөвшүүлэх хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлж, ихтэйд сургууль, коллеж, мэрэгжлийн болон ерөнхий боловсролын сургалтын хөтөлбөрт ариг согтууруулах ундаа түүнээс үүдэн гарах хор уршиг, сөрөг нөлөөг сурталчлан таниулах агуулгыг тусгах. Иргэд хүүхэд залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөх, биеийн тамир спортоор хичээллэх орчин нөхцөлийг бүрдүүлэхэд зохион байгуулалт хөрөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлж, энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагуудыг дэмжин хамтран ажиллах. Согтууруулах ундааны шошгон дээр согтууруулах ундааны хор уршиг, сөрөг нөлөөний талаарх анхааруулга, санамж байршуулах эргэцүүлийн орчныг бүрдүүлэх. 2. Нийт иргэн аж ахуй нэгж байгууллага ариг согтууруулах ундааны хэрэглээ, түүнээс үүдэлтэй эрүүл мэнд, нийгэм эдийн засгийн сөрөг үр дагаврыг бууруулахад санаачлагтай оролцох, баяр ёслол тэмдэглэлт өдөр ажлын байранд өндөр хатуулагтай этилен спирт агуулсан ариг согтууруулах ундаа хэрэглэхгүй байхыг уриалсугаа. 3. Энэхүү зарилгын хэрэгжилтийн явцыг олон нийтэд цаг тухай бүр мэдээлж, тайлан мэдээллийг Монгол улсын ерөнхийлөгчид жил бүр ирүүлж байхыг Монгол улсын засгийн газарт чиглэл болгосугаа гэжээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэг хүнд оногдох согтууруулах ундааны хэмжээ 8-9 литр байвал үндэсний аюулгүй байдал сөргөөр нөлөөлж байна гэж үздэг юм. Монгол улсын архны шалтгаанд нас баралтын 100 мянган хүн ам тутамд 15 байгаа нь олон улсын дунджаас дээгүүр байгааг судалгаагаар тогтоосон. Монгол улсын 21-ээс дээш насны 6.2% буюу 90 мянган хүн ам архинд ондсон бол согтууруулах ундааны улмаас жилд 16 мянган гаруй хүн осолд орж 23 мянган иргэн гэмт хэрэгт холбогдож байна. Дэлхийн нийт согтууруулах ундааны хэрэглээг зохис төвшөнд барихын тулд татварын бодлого гол нөлөө үзүүлдэг байна. Манай улсад 38-40% хатуулагтай согтууруулах ундааны онцгой албан татвар нь 6,960 төгрөг байдаг. Харин дэлхийн нийтэд энэ хэмжээний хатуулагтай архинд нийт үнийн дүнгийн 60% тэнцвэрийг татварыг тогтоодог байна. Өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа хууль тогтоомж, за ард иргэдийн дунд хэрэгжилж байгаа хэрэглээний төв шиг агуулга үүсэх юм бол өндөр хатуулагтай этилен спирт агуулсан ариг согтууруулах ундааны хэрэглээг өндөр байна. Энийг дагаад гарж байгаа үр дагавар, сөрөг үр дагавар маш их байна. Гэмт хэрэг зөрчилтэй холбоотой, эрүүл мэндтэй холбоотой, за гэр бүлийн одоо хүчирхээлтэй холбоотой гэдээ маш олон зүйлүүдийг бид нар тоо оронтой гаргаж байна. Тэгэхээр их олон оронд бол энэ өндөр хатуулагтай спирт агуулсан архины хатуулгыг бууруулах, градусыг бууруулах арга хэмжээг үшиттэй авсан. Энийн үр дүн их олон оронд үр дүнтэй гарсан. Бүгдээр солонгос улсаас эхлүүлээд их олон орон. Тийм учраас бид нар 10 жилийн хугацаанд
жил бүр 2% энэ хатуулгаа бууруулад явъя. Нэгэснээ бид нар 10 жилийн дараа Монгол улс 18 градустай архи руу орно. Ингэж хатуулгыг бууруулснаар бол одоо хатуулга градус багтаа ийм архины хэрэглээ архины зөв зөвхөстэй хэрэглэг бий болгох чиг рүү явъя гэдэг ийм зүйлийг бас оруулж байгаа. За хоёрт бол эн төрийн байгууллага төрийн болон орон нутгийн өмчит хууль этгээдүүдээс өхөн байгуулж байгаа албан ёсны баяр ёслын арга хэмжээ хүлээн авалтанд өндөр хатуулгатай итгэлийн эксперт агуулсан архи цогцоллох хондоо хэрэглэх бүрэнсэн хориглож байгаа. Та бүхэн санаж байгаа бол 3 хэдэн жилийн өмнө бид нар төрийн байгууллагууд дээр архины асуудлыг бүрэн хориглосон тийм ээ. Төрийн байгууллагууд дээр энэ архи цогцоллох хондоо холбоотой асуудлыг гаргаж тавьж засгийн газар тухайн үедээ журмаар зохицуулж энэ асуудлыг нэг талдаа зөксөрсөн. Цаашдаа энэ ойг одоо нэлээд чангалсан ийм арга хэмжээ хийя гэж. За дараагийн нэг зүйл бол бид нар энэ архины архи харигдлалтай хамтдан тэмцэж байгаа. Ингээд ирэхээр бол нөгөө талд нь юу гардаг вэ гэхээр архи цогцоллох хондоны хууль ус үйлдвэрлэл борлуулалтын асуудал нөгөө шагийн архи гэж асуудлууд үүсдэг. Тийм учраас бид нар энэ захим техник технологи цорьсон хяналтын тогтцоог бий болох асуудлыг тавьж байгаа. Нэгэснээ Монголд үйлдвэрлэгдэж байгаа 1 грамм архи үйлдвэрээс эхлүүлээд тэр хэрэглэгчийн саксанд хүртлэе хяналтанд байх хэрэгтэй. Олон улсад энэ захин байдлаар ийм хяналтын системүүд олныг бий болгосон. Хамгийн сүүлд одоо Орос улмын улсад их сүүлийн 10-р жил энэ одоо системийг маш өргөн хүрээнд хэрэгжилж үр дүнд хүрэж байгаа. Тийм учраас бид нар бас Монгол улс бас одоо энэ бүх архины үйлдвэр энэ архи үйлдвэрлэж байгаа юм дээр хяналтын нарийн одоо ийм систем тавьж ийм тогтолцоог бий болгох асуудлыг оруулж байгаа. Бас нэг одоо чухал бол энэ улс орнуудын энэ архи харигдлалтаа тэмцэж ирсэн түүхийг аваад үзэх юм бол сургамжийг аваад үзэх юм бол ер нь урт хугацааны нягт ийм арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн байдаг. Энийн нэг зүйл нь бол нэг шин үеийг төлөвшүүлдэг тодорхой хорт сурчлаас ангид шин үеийг төлөвшүүлэх юм хөтөлбөрийг санаачилж хэрэгжүүлээ. 10 жилийн сургуулиас эхлүүлээд мэрэгжил болох сургуульд ихтэй сургуулиудад нь энэ архины хор холбогдол ямар байдгийг, энэний сөрөг нөлөөллийг яаж бууруулахын гэдэг ийм үе шаттай сургалтууд хийгддэг юм байна. Тэгээ энэний одоо үр дүнд архиг шигшдэг хорт сурчлаас ангид ийм шин үе төлөвшөж гарч ирдэг. Энийг бол одоо Финланд гэдэг олон орнуудад бас хэрэгжүүлж үр дүнд хүрсэн байна. Тэгэхээр бид нар энийг бас авч хэрэгжүүлэх ёстой гэж ингэж үзэж байгаа. За мэдээж энэ зарим нэг одоо манай бас иргэдийн зүгээс ч одоо манай хил мэдлийн байгууллагууд хэлжээсэн. Энэ зөвхөн архитаа тэмцээд байгаа юм биш үү? Архиталтайгаа тэмцэх чиглэлд анхаарах чая гэж. Тэгэхээр бид бүхэн бас энэ дээр ч гэсэн энэ зарлигдаа тодорхой зүйлүүд тусч орж байгаа. Тухайлбал иргэд энэ хүүхд залуучуудынхаа чөлөө цагийг зөв боломжтой өнгөрөх, бие тэмдэг спортын хичээлэг орсон нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээнүүдээ санхүү эдийн засгийн дэмжлэг үзүүлэх асуудлуудыг бас энэ зарлиг тусгаж байгаа. Их олон орнуудад тухайлбал Исланд, Унгар гэх олон орнуудад бол энийг дагалдуулж спортоор хичээлэх, чөлөө цагаа зөв боломжтой өнгөрүүлэх дэмжлэгүүдийг өгсөн. Гэхдээ энэ альва орнд энэ архиталтай тэмцэг, архитаа тэмцэгтэй цогцоарах хэмжээг авч хэрэгжүүлсэн байна. Эсвэл одоо нэг гарац буруулах, эсвэл одоо зөвхөн спортыг нь дэмжих, эсвэл ажлын байрлах дэмжих гэхгүйгээр нийтд нь одоо энийг авч үлдэж цогцоор нарах хэмжээ авч иж бодит үр дүнд бас хүрдгийм байна гэсэн ийм зүйлүүдийг бид нар энэ судалгаануудаар олон улсын байгууллагууд, манай одоо Эрдэнэцийн судлаачдын судалгаанууд нотолж чадлаа, нотлоо харуулж байгаа. Тийм учраас энэ асуудлыг тусгаж оруулж байна. Цогцоллогын дараа шошгон дээр нөө тавхтай адилхан хор уршиг сөрөг нөлөөллийг нь анхааруулах санамжтай бол гэж. Нилээ орлоо орнууд бол энийг бас авч хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр та бүхэн тамхин дээр бол мэддэг тийм ээ. Тамхи татвал одоо ямар эрүүл мэндэд ямар нөлөөтэй, ямар сөрөг нөлөөтэйг яаж анхааруулсан ийм зүйлүүдийг оруулж энэ зарилгын төслийг өнөөдөр хөргүүлж байгаа маа. Монгол Улсын Ерөнхийлөгчийн эрүүл мэнд, спорт, нийгмийн бодлогын зөвлөх, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчийн хүлээн авч оролцлоо. Уулзалтаар архи цогцоллох хундааны хэрэглийг бууруулах чиглэлд Монгол Улсын Ерөнхийлөгчийн гаргасан засгийн газар чиглэл хөтөлбөр тухай зарилга түүний хэрэгжилтийг хангах хүрээнд хамтран ажиллах талаар санал солилцсон байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч хэлэхдээ дэлхийн бусад улс орнууд архи цогцоллох хундааны зохисгүй хэрэглийг бууруулах чиглэлсэн урт хугацааны бодлого хэрэгжүүлдэг бөгөөд Монгол улс энэ асуудалд анхаарлаа хандуулж ерөнхийлөгчийн зарилга гарч байгааг цаашаа тэмдэглэж хүн амын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа суур асуудлын нэг болох архины өндөр хэрэглээ түүний сөрөг үр дагаврыг бууруулах зарилгыг хэрэгжүүлэхэд хамтран ажиллаж мэрэгжил арга зүйн зөвлөгөө дэмжлэг үзүүлэхэд бэлэн байгаа гэдгээ илэрхийлсэн байна. Хүний эрүүл мэндэд тортой гол хүчин зүйлсийн нэг болох архины зохисгүй хэрэглэг бууруулах чиглэлд Монгол Улсын ерөнхийлөгч тодорхой зүйл заалт бүхий зарилга гаргаж засгийн газар чиглэл өгч үндэсний хэмжээнд ажиллаж байгаад дэлхийн эрүүл мэндийн байгууллага баяртай байна.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгыг үр дүнтэй хэрэгжүүлэхэд мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч хамтран ажиллах болно. Монгол улсын ерөнхийлөгч өндөр хатуулагтай арх согтууруулах ундааны хэрэглээг бууруулах чиглэлд олон улсын туршлага, судалгааны үр дүнд үндэслэн бодлогын тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр болоод байна. Иргэд төрийн тэргүүний бодлогын арга хэмжээг дэмжиж байгаа гэдгээ илэрхийлж байна. Зөв л гэж бодож байна. Тэр нь Монголд бол арх бол хэтрийн оо ер нь дэми тгээс захын хорооллын улсууд бол ажилгүй залуучууд бол зөндөө нэрөөсөө л архны хамралтай болсон. Ганцхан манайд үйлдвэр байгуулж байгаа үйлдвэр нь баг архны үйлдвэр болчиход байна шүү дээ. Энэ л болох хэрэгтэй шүү дээ. Тэрний хооронд хүн ажиллаулах өөр үйлдвэр барьж болно шүү. Тэр нь гаражийн багсхан зөв л багчаа шүү дээ. Энэ архгүй Монгол өвлөх сайн л шүү дээ. Энэ архнаас болж дан бүх юм хүний амьдрал ахас үүс аюултай болж шүү дээ. Гадуур архтлт их байгаа, ажилгүй л их байгаа тий. Зөвлдөө зөв зөв уулан зөв шүү дээ. Архт арс одоо хамаагүй залуучууд бол даялангуу одоо амаг үтгэл архтаар суугаад байна. Энэ хүмүүс юу нэ архиа багсах хэрэгтэй. Ерөнхийдөө юу нэ санааг юу нэ дэмжиж байгаа шүү. Хөтөлбөр дамт хавуужч та бүхэнд баярлалаа. Сүлд нэвтрүүлэг ярилцлагаар үзэж та бүхэнд өргөлжлөн хүрч байна. Бид энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөгтөө ярилцсан. За зарилгын үр дүнг одоо хүмүүс их хүлээж авах шиг байна. Одоо мэдээж архитектлтэй холбоотой асуудал бол нийгмийн их олон бүхэмдсэн асуудлын одоо их суур гэж олон хүмүүс ярьж байгаа. Та бүхэн энэ ажлын үр дүн гэрэн юу гэж харж байгаа дунд болон урт хугацаанд. Тэг үр дүн ер нь бол богино хугацаанд, дунд хугацаанд, урт хугацаанд гарах үр дүнгүүдийг бид нэр тооцоолж байгаа. За ер нь бол дунд хугацаанд яг энэ архитектэд энэ тэмцэж байгаа энэ архитектыг одоо энэ хатуулаг өндөртэй согтууруулахудаа хэрэгэлдэг. Тэрнээс гарч байгаа нийгмийн төсөөс гарч байгаа сөрөг нөлөөллийг одоо бууруулах тал дээр гарах үр дүн бол ер нь урт хугацаанд илүү их үр дүн гарах болов уу гэж тооцоолж байгаа. За энэ маань одоо жил ирэх тусам одоо ингэж гарах үр дүн нэмэгдэж явах ийм төвчлэл бид нар бодлогыг боловсруулж гарах ёстой гэдэг утгаар өнөөдөр энэ зарилга маань гарч байгаа. Тэгэхээр бидний тооцоолж байгаагаар ер нь жилдээ нэг 5-10% бас энэ цогтруулах ундааны хэрэглээ манай улсын хэмжээнд буух боломж байна гэдэг нь харагдаж байгаа. Бас зарим судалгаагаар ийм тоонууд гараад байгаа. Гэхдээ энэ маань одоо жил болгон харилцан адилгүй одоо энэ зарилгын хэрэгжилт яг энэ гүйцэтгэлээсээ хамаарад бас харилцан адилгүй байх болов уу? Яг одоо бүх бидний төлөвсөн төвшин зүйл мэн хэрэгжээд явхад нэг 10 жилийн дараа гэхэд энэ согтууруулах ундааны хэрэглэг нэг 2 дахин бууруулах ийм боломж байна уу гэж харж байгаа. Дэлхийн бусад улс орнууд бол одоо өндөр хатуулагтай спирттэй ундаандаа бол өндөр торгуул, өндөр татвар тоногдуулдаг ийм хуулийн зохицуулалттай байт юм лээ. Манай улсад ер нь одоогийн байгаа нөхцөлд энэ татварыг хэрхэн өөрчлөх боломжтой бол тэг хүмүүс яагаад заавал өндөр спиртлийн агуулмжтай юм болоо гэдэг дээр их анхаарлаа төвлөрүүлж одоо байр суурь илэрхийлж ах шиг байна. Энэ дээр та бас нэг тайлбар өгөхгүй. Тэг ер нь бусад улс орнуудын жишээ энэ согтууруулах ундааны хэрэглэг одоо бууруулж чадсан энэ улсуудыг харахаар танай татварын бодлого зүб байгаад одоо өндөр согтууруулах ундааны өндөр спиртэй агуулмжтай согтууруулах ундаа бол өндөр татвартай. Өндөр татвартай нэг зэрэг бүтээгдэхүүн өндөр өртөгтэй байна. Тэгэхээр ард иргэд нь дандаа ихэвчлэн нөгөө бага градустай согтууруулах ундаа хэрэглэдэг. Арх биш пивиноных нь хэрэглээ илүү өргөн байдаг. Ийм тал маань ер нь олон улс тарагдж байгаа судалгаа гарч ингэж гараад байгаа. Гэхдээ энэ татвар гэдэг нь зөвхөн нэг бодлого энэ бодлого доторол хамгийн өндөр үр нөлөө өгдөг нь бол судалгаагаар гарчаад байгаа юм л да. Тэгэхээр манай улсын хувьд ингээд татварын бодлогыг аваад үзэхээр 25-аас 40 градусын хатуулгатай архинд яг ижил хэмжээний татвар ногдоод байгаа. Одоо 26 градустай архи үйлдвэрлсэн 40 градустай архи үйлдвэрлсэн яг ижилхэн 6960 төгрөгийн татвартай. Гэтэл 40-с дэш цогтруулах ундааны татвар нь 15600 буюу энэсээ 2.5 дахин илүү татвартай байгаад байна. Гэтэл манай улс 40-с дээш градус цогтруулах ундаа архи үйлдвэрлэж байгаа тохиол бараг байхгүй. Тэгэхээр бид нэр одоо энэ
зөв дэлхийн чиг рүүгээ орсон энэ зөв бодлого руугаа орох хэрэгтэй байна. Өндөр градустай спиртэй агуулмж өндөр байх тусам энэ онцгой албан татвар нь өндөр байдаг. Бид нар энэ тогтолцоо руу орох хэрэгтэй. Ер нь дэлхийн ихэнх улсууд бол 10 грам спиртийн агуулмж нь тооцоолж татвар ногдуулдаг. Гэтэл манай улсын хувьд бол ингээд граци асар их зөрүүтэй ялгаагаар ногдуулсан байдаг учраас энэ дэр одоо ил ахтуулаг өндөртэй сөхтөрлөгөндөө хэрэглэн өндөр багтдаг. Нийгэмд бол одоо тийм энийг зөргөттэй өөрчлөлөөс бодлогын зөргөттэй алхам хийгээсэй гэсэн хүлээлт байх ч юм уу архитектурт холбоотой асуудал бол их олон зовлон бэрхшээлийн их үүсвэр нь болчиход байгаа. Тэгээд эргэлгийн зарлигийг анзаарахаар ихний хэсэгтэр хөдөлгөгцөн орчинд бол өөрчлөлт хийх ёстой гэсэн тийм зүйл залт юм байх ч байгаа анзаарахтан л энийг тавс тайлбарлаж өгч. Тэгэхээр ихдээ бид нар энэ дээр бол зөв юм зөрөхтэй алхмууд хийх ёстой. Гэхдээ энэ цаана бид нар эргээд гарах сөрөг нөлөөллүүдийг маш сайн төлөвлөж ин бодлогын арга хэмжээнүүд авах ёстой юм байна. Тийм учраас бид нар ер нь энэ аажмаар энэ грацыг бууруулах энэ татварын ангиллыг өөрчлөх бодлого баримтлаж байгаа. Энэ утгаараа тэр цаад эргээд гарах нөгөө сөрөг нөлөөлөл нөгөө бидний ярьдаг шагийн дамын архины борлуулалт тэр бизнесийг яаж цэцгэлгүүлэхгүйгээр энэ архины хэрэглээ, зөвсгөө хэрэглээ өндөр градустай агуулмжтай энэ цогтруулах ундааны хэрэглэг багасгах вэ гэдэг тэр бодлого боловсруулж байгаа. Тэгэхээр энэ талаас хараад одоо энэ хууль эрх зүйн орчныг бид нэр зөв бүрдүүлэх хэрэгтэй. Одоо өнөөдөр энэ согтууруулах хууль бус согтууруулах ундаа борлуулж байгаа хүмүүст аж ахуйн нэгжд авж байгаа арга хэмжээ маань өнөөдөр үнэхээр одоо зөвхөстэй байна уу? Буцаад дахиад энэ үйлдвэрлэлийг хууль бус үйлдвэрлэлийг багасгах хэмжээнд энэ хууль эрх зүйн орчин маань үнэхээр байж чадчихын арга хэмжээг авч гин үү ямар нэгэн татваргүй орж ирсэн энэ зөвхөрлөх хундааны дээр одоо авж байгаа арга хэмжээ маань ямар төвшөнд байна цаашдаа дахиж ийм татваргүйгээр зөвхөрлөх хундаа спиртийн төрлийн бодисыг оруулж ирэхгүй байх талаас нь энэ хууль эрх зүйн орчныг маш сайн зөв бүрдүүлэхгүй бол энэ маань эргээд нөгөө нийгэмд сөрөг нөлөөлөлөө өгдөг нөгөө шагын арх нь цэцгэлээд ирэхээр нөгөө үйлдвэрлэл нөгөө хууль бус үйлдвэрлэл хийгдэд ирэхээр энэ нөгөө эргээд нөгөө хүнийхээ эрүүл мэндэд улам их сөргөр нөлөөлдөг буцаад өнөөдрийн авч байгаа арга хэмжээнээс илүү сөргөр нөлөөлөл гарах магадлал өндөр байгаа учраас бид нэн хууль эрх зүйн орчныг зөв бүрдүүлэх бид нар аажмаар энэ зөв татварын бодлого руу орох ийм зарчмыг баримтлаж байна. За сүүлийн асуулт. Яагаад грацыг одоо үе шаттайгаар буулгах хэрэгтэй гэж олон асууж магадгүй. Энд дээр та нэг товчхон тайлбарыг тэгээд ярьцлах хамтлаа. Саяны миний ярьдгалтай одоо жишээ нь бид нэр одоо хэрвээ 25-40 градусд ногдож байгаа энэ татварын ангиллыг нь өөрчлөж шууд одоо ингээд 20 градусаас дээш хэсэгтний татварыг ногдуулна гэх юм бол одоо 20 градусаас дээш бүх архины үнэ мэн нэг төр нэмэгдэх нь шүү дээ. Одоо байгаа үнээс хэд дахин нэмэгдээд явчихна. Тэгэхээр яах вэ гэхээр нөгөө саяны миний ярьдаг тэр хууль бус шагын арх ихний борлуулалт маань цэцгэлэхгүй хүмүүс ч одоо нөгөө хямдхан арх хаанаас авах уу хайж эхэлэн тийм үү? Бид нар ингэж сөрөг үр дагаврыг бий болгохгүйгээр аль болох юм сонголттойгоор аажмаар явах энэ бодлогыг баримтлах нь өөрөө нэгдүгээр дүр дүнтэй. Хоёрдугаарт гарах сөрөг үр дагаврыг бид нэр баг байлгах үднэс энэ грацыг жилдээ хоёроор аажмаар болгож байгаа. Ингэх юм бол одоо хөтлөлгөндө хэрэглэгч байгаа энэ ард ирэгд чинь. Тэгэхээр сонголттой байж чадах нь шүү дээ. Тийм. Энэ тохиолдолд бол бас нөгөө хууль бус архины борлуулалт маань бас ингэж цэцгэлэх боломжгүй байх талаас нь боловсруулж байгаа. За танд баярлалаа. Хамтдаа зөвлөж та бүхэнд баярлалаа. Сүлд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигтай холбоотой асуудлаар үзэж та бүхэнд хүрэлээ. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.